За сайн байцгаана уу? Би оргил байна. Тэгээд өнөөдрийн лайв эхэлж байна. Дөнгөж сая 3 минут хатраад эхэлсэн чинь сайн байна уу? Өнөөдрийн лайв байгаа юу гэд асууж байна. Өнөөдрийн лайв байгаа. Одоо эхэлж байна. Тэгэхээр өнөөдрийн лайвн дээр яагаад би энэ видеонуудыг хийдэг вэ? Яагаад энэ бүхнийг хийдэг вэ гэдэг талаар ярилцъя. Тэгээд сүүлийн 2 сарын туршид, бараг 3 сарын туршид 7 хоног болгон бүтэн сая өдөр энэ видеонуудыг хийж байгаа. Тэгээд заримдаа хиймэргүй санагдах үе байна. Заримдаа юу ярихаа мэдэхгүй, яг видео хийхээс өмнө юу ярихаа мэдэхгүй сандрах үеч бас байна. Тэгээд одоо хүртэл нөгөө нэг баг зэрэг төр догтлол, баг зэрэг айдас гэх мэт зүйл нь одоо хүртэл баг зэрэг байгаа. Тэгэхээр нэгдүгürt мэдээж өөрийгөө нөгөө нэг дохгүй байдалд оруулж өөрийнхөө тэр ментал хайрцагнаас өөрийгөө гаргаж сурах талаар би байнга ярьдаг болохоор бас өөрийгөө байнга тэгдэг. Та бүхэн намайг бас хэд хэдэн удаа өөрийгөө тэгж дохгүй байдалд оруулж байгааг харсан. Тэгээд тэрнээс илүү хамгийн одоо гол шалтгаан нь юу вэ? Би яагаад энэ видеонуудыг хийдэг вэ? Гэхдээ хоёр шалтгаан байгаа. Нэг нь болохоор би өмнө хэд хэдэн удаа ярьж байсан. Тэр нь болохоор одоо би алсыг харах юм бол одоо жишээ нь ингээд хэл хурдан сурахыг, бизнесийг амжилттай эхлүүлэх, ажилуулах, хүмүүстэй одоо баг бүрэлдэхүүнийг цуглуулж хүмүүстэй харилцах, ажиллах гэх мэт тэр талуудаас би ярих юм бол мэдээж нэгдүгээрт би өөрөө улам сайн ойлгоно, улам одоо өөрийнхөө мэдлийг улам баталгаажуулна гэсэн үг. Хоёрдугаарт яванда тэрийг нь үнэхээр хэрэгжүүлээд хэлийг сайн сураад бизнесийг сайн эхлүүлээд одоо жишээ нь одоо байгаа 14 настай хүүхэд ч юм уу одоо 10 настай байгаа хүүхэд магадгүй хэдэн жилийн дараа миний видеог үзэх юм билүү те. Тэгээ тэр үед нь тэр хүнд үнэхээр хэрэг болоод тэгээ цааш нь 100 дор хаяж эсвэл 1 хүнд те. Дор хаяж 1 хүнд. Тэгээд чадвал 100 хүнд ч юм уу. Тим нэмэр болж чадах юм бол Монгол улсад тэгээд тэр ирээдүйд яванда дэлхийд ч үсэн том нөлөө үзүүлэх боломж байгаа ч юм билүү те. Тийм болохоор би энэ зүйлүүдийг хийдэг. Тэгээд тийм болохоор хиймэргүй санагдах үе байсан ч гэсэн заавал хийдэг. Тэгэхээр тэр нөгөөний би хамгийн ихний бизнесийн видеон дээр яагаад бизнесийг эхлүүлэх талаар яаж бизнесийг эхлүүлэх талаар ярьж байсан. Тэрэн дээр болохоор start with why гэд яагаад гэдгээс эхэлгээд. Тэгэхгүй нөгөөний хүмүүс юунаасаа юу хийх вэ гэдгээс эхэлдэг бас яаж хийх вэ гэдгээс эхэлдэг. Тэгэд тэрэн дээрээ суурлуулад явхаар хол явж чаддаг дундаас нь шантардаг. Яагаад гэвэл яагаад гэдэг нь хамгийн баттай байж чаддаг. Тэгээ тийм болохоор миний яагаад вэ гэдэг нь болохоор тэр хоёр шалтгаантай байна. Нэгдүгürt би өөрийнхөө төлөө тэгээ өөрийгөө ингээ хөгжүүлээд өөрийгөө тохгүй байдалд оруулад тэгээд бас өөрийнхөө ярианы чадварыг хөгжүүлэх үүднээс хоёрдугаарт болохоор бас бусд хүмүүст хэрэгтэй мэдээллийг нөгөө тэгээд мэдээж хийж эхэлснээс хойш олон зуун хүмүүс над руу урмын үг хайрлаад ингээд чиний видеог чинь үзээд ингэж юм сурсан, надад ийм юм дээр хэрэг болсон, би одоо хэл үзэж байгаа, ингэж байгаа, тэгж байгаа гэд зөндөө олон тийм хүмүүст хэрэг болсон гэдэг нь харагдаад эхэлж байгаа болохоор улам их уран зэрэг аваад үргэлжлүүлж байгаа. За тэгээд энтэй холбоотой бас нэг ганц нэг зүйлийг өнөөдөр ярьмаар байна. Тэр нь болохоор даруухан байх талаар одоо юу вэ гэхээр маш олон хүмүүстэй хэдэн зуун хүмүүс над руу тим мессеж илгээхлээр би өөрийгөө яаж даруухан байлгадаг вэ? Би өөрийгөө те өөртөө юу гэж хэлдэг вэ гэх мэт. Тэр нь болохоор нэгдүгürt би миний бодлоор бол хүн болгон даруухан төрдөггүй. Мэдээж багаас нь одоо аав ээжийн даруухан хүмүүс бол тэндээс суралцаад даруухан болдог ба. Гэхдээ ер нь бол миний бодлоор хүн болгон даруухан төрдөггүй. Яагаад гэвэл хүн болгон хоорондоо ингээд өрсөлдөх тийм байглаас нь цаанаас нь тийм өрсөлдөх одоо ген байдаг ч гэдэм үү те. Тэгээд дээрэс нь бас өнгөрөх ч гэдэм үү тиймэрхүү зүйлүүд бас маш их байдаг. Тэгээд би бол жоохон байхдаа бол мэдээж тиймч даруухан байсаар ирээгүй. Гэхдээ одоо бол ер нь бол намайг даруухан байлгадаг зүйлүүдийн нэг нь юу вэ гэвэл би өөртөө нүг ингэж хэлдэг. Одоо нөгөө нэг өмнө миний ярьжсэн нэг зүйлүүдийг би холбож хэлье.
жинхэнэ бааtruуд те, жинхэнэ бааtruуд магадгүй таны төлөө амиа золиослоод тэгээд байхгүй болсон. Тэрний ачаар та амьд байж магадгүй. А тэгвэл та тэрний талаар мэддэг ч гэж магадгүй. Тэгэхээр тийм нэг парадокс байгаад байгаа шүү дээ те. А тэгсэн бүртлөө бидний баатар гэж нэрлэдэг гэд хүмүүс нь болохоор те. Олон хүний өмнө хүн болгоныг харж байхад баатарлаг зүйл хийцэн хүмүүсийг бид нар шүтээд байдаг. А тэгсэн мөртлөө таны төлөө амь насаа зориулаад бүх зүйлээ зориулаад жинхэнэ баатарлаг зүйл хийсэн мөртлөө та тэр хүний талаар мэдэхгүй байх юм бол та тэр хүний хизэж тэр хүнд талархлаа илэрхийлж чадахгүй тэр талаар бодохгүй таны бодолд орж ирэх ч үгүй. Тэгэхээр яг тэрнтэй адилхан тиймэрхүү хүмүүс миний иргэн тойронд байгаа ч юм бэл үү те. За дан ганц хүмүүс гэлтгүүгээр одоо миний одоо байгаа хэмжээнд хүргэсэн одоо аз завшаан те одоо жишээ нь 21-р зуунд амьдарч байгаа гэдэг нэгдүгт маш том азтай одоо жишээ нь энэ Facebook гэдэг зүйлийг ашиглаад дэлхийн өнцөг болон бүрт байгаа хүмүүст би ингэж үнэгүй шууд хүрнэ гэдэг чинь энээс өөр нийгэм төрсөн бол энээс өөр цаг үе төрсөн бол энийг хийж чадахгүй байсан гэдэг гэх мэт тэр азтай зүйлүүдийг өдөр болгон өөртөө сануулах хэрэгтэй. Нөгөө нэг бясалгалынхаа үер. Тэгээд дээрэс нь хамгийн мундаг миний шүтдэг хүмүүс үртэлтэй. Арнольд Шварцнегерээс эхлүүлээд тэр Tools of Titans гэдэг ном дээр хамгийн ихний introduction дэр нь байдаг. Self-made гэж хүн байдаггүй гээд өөрийгөө дан ганц өөрөө бүтээсэн тийм хүмүүс гэж байдаггүй гээд. Тэгээд тэрнтэй би 100% санал нийлдэг. Тэгээд тийм болохоор энэ зүйлүүдийг би өдөр болгон хийж өөрийгөө дарах хүн байхгүй бол болдоггүй. Яагаад гэвэл дарах хүн байна гэдэг нь заавал одоо маш чухал зүйл. Яагаад вэ гэвэл дарах хүн байхгүй бол нэг тал руу хазаа гэсэн үг. А эсвэл бүр өөртөө ихтгэлгүй хит дарах хүн гэж бас байна. А хит өөртөө ихтгэлтэй гэж бас байна тийм. Хангалттай өөртөө ихтгэлтэй мөртлөө дарах хүн байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хит өөртөө ихтгэлтэй болчих юм бол тийм би бусд хүмүүсийн юу ярьж байгааг сонсохгүй, бусд хүмүүсийн одоо надад өгж байгаа зөвлөгөөг би хүлээж авч чадахгүй тийм байдалд орчин. Тэгэхээр би өөрөө хөгжихгүй. Яг гэвэл миний одоо хүн болгонд core value гэж байдаг тийм. А тэр нь болохоор юу гэхээр хамгийн одоо чухал үнцэнтэй зүйл нь юу вэ гэдэг. Тэр нь болохоор миний хувьд бол growth гэж байгаа. Одоо төрөл бүр байгаа. Contribution гэж байгаа бусдад өгөх. А миний болохоор хоёр core value болохоор growth and contribution гэдэг. Бусдад тусвалах өгөх, тэгээд бас өөрийгөө хөгжүүлж өсөх. А зарим хүмүүс нь болохоор бусдтай хүмүүстэй connect хийж холбогдох гэх мэт өөр өөр төрлийн core value нөт байгаа. Тэгэхээр миний гол core value growth болохоор хөгжих, дэвших, өсөх болохоор би энэ дарах хүн байдал гэдэг зүйл нь маш чухал. Ягаад гэвэл тэрвээрээ би бусд хүмүүсийн хэлж байгаа үгийг нь сонсож авч хүлээж авахд миний чих, миний нээлттэй байна гэсэн үг. Тэгээд бас нэг зүйл нь өөрийгөө бусдтай хизэж харьцуулж болохгүй. Жишээ нь хин нэгэнтэй миний хийж байгаа зүйлүүдийг үзээд миний тэдэн сарын дотор ийм хилийг энэ хугацаанд сурсан гэдгийг үзээд ч гэдэм үү эсвэл энэ бүхэн жижиг сажиг зүйлүүдийг хараад тэрнтэй өөрийгөө харьцуулаад гутарж юм уу эсвэл баярлчж болохгүй гэсэн үг. Хэрвээ надаас та илүү байх юм бол тэрэндээ одоо багтаад баярлах юм бол та утахгүй надаас хоцорно гэсэн үг. А хэрвээ та надаас дутуу байх юм бол тэрэндээ гутраад байх юм бол хаягдаад үлдэнэ гэсэн үг. Тэгэхээр формула нь юу вэ гэвэл томьёо нь юу вэ гэвэл яах ёстой вэ гэвэл өдөр болон эсвэл 7 хоног болгон өөрөөсөө илүү байх хэрэгтэй. Одоо хамгийн шилдэг компаниуд, хамгийн шилдэг хүмүүс бүгд тэр зарчмыг, энэ зарчмыг л ашигладаг. Өөр хин нэгнтэй өөрийгөө харьцуулах юм бол өөрийнхөө нөгөө нэг identity, өөрийнхөө тэр гол чухал core value-га гаднаас хүлээж аваад байна гэсэн үг. Одоо жишээ нь таны иргэн тойронд байгаа хүмүүс танаас ур чадвар гэх мэт зүйлүүдээр тутмаг болол. Та тэрнээс таашаал авдаг, тэрнээс болж өөрөөрөө бахархдаг болол. Тэр чинь гаднаас одоо өөрийнхөө дотроос биш, гаднаас хүлээж авч байгаа, хангагдж байгаа тийм одоо өөртөө ихтэй байдал. Тэгэхээр тэр чинь маш хэврэг өөртөө ихтэй байдал шүү дээ, тийм ээ. Тийм болохоор тэрийг бас байнга зарчимлаж баримтлах хэрэгтэй. Тэгэд энийг бас нэг удаа одоо ингээд хэлээ л дээ. Одоо жишээ нь би нэг удаа энэ видеон дээр ингээд хэлээд надад өөрт ч гэсэн танд ч гэсэн хангалттай биш. Төрөний миний хэлдэг шиг тууштай өдөр болгон өөртөө сануулах хэрэгтэй. Өдөр болгон өөртөө нэг хийж явах хэрэгтэй. Тэгээ нөгөө нэг
тэр зуршлуудыг өөртөө үнэхээр суулгах хэрэгтэй. Тэгэхээр тэр зуршлыг суулгахын тулд хамгийн чухал зүйл нь би энийг хитэн ч удаа хэлсэн хангалтгүй баг. Яг тэгвэл энэ бол хамгийн чухал зүйл. Нэг юмыг одоо нэг дор тий? Хоёр юмыг нэг зэрэг биш, нэг юмыг нэг дор хийх хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр одоо заавал нэг юмыг нэг дор сурах хэрэгтэй гэсэн үг биш. Одоо чинь хүмүүс надаас хоёр хэлийг нэг дор сурч болох уу гэж асуудаг. А тэр болно. Тэгэхдээ нэг зэрэг сурч болохгүй. Одоо жишээ нь би өнөөдөр энэ одоо Монголын цагаар орой 9-с 9:40 хооронд ч юм уу энэ хугацааг лайв видео хийх гэсэн бол энэ хугацаанд би энэ лайв видеонд 100% анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэй гэсэн үг. А дараа нь би өөрийнхөө өөр хэл сурах, зураг зурах юу гэдэг юм те бизнес хийх, програм бичих гэх мэт бусд өөрийнхөө хийдэг зүйлүүдийг хийх болгондоо яг тэр зүйлдээ 100% анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэй. Тэгээ нөгөө нэг хүмүүсийн хилээд байдаг нөгөө нэг мултитаскинг гэж байдаг. Ялангуяа эмэгтэйчүүд энэ одоо одоо хуурмаг зүйлд маш их өртдөг, маш их автагддаг. Мултитаскинг гэдэг худал үг байдаг. Тэр нь болохоор юу вэ гэхээр олон зүйлийг нэг дор амжуулдаг. Одоо нэг дор таригч нь 2-3 зүйлд хуваагдаад олон зүйлийг нэг дор хийдэг гэсэн үг. Тэгэхэд эмэгтэйчүүд энийг маш сайн хийж байгаа юм шиг харагдаж чаддаг. А гэхдээ хүний таригны одоо хэмжээнд олон зүйлд нэг дор төвлөрч чадна гэж байхгүй. Олон хоёр таскны хооронд таригч байх шилжиж байж болно. Одоо жишээ нь та хоол хийгээ, зурагт үзэнгээ, хөгжим сонсонгоо ч гэдэм үү олон зүйлийг хүнтэй ярианга энэ олон зүйлүүдийг хийж байж болно. А гэхдээ та алинд нь ч өөрийнхөө 100% attention, 100% төвлөрлийг өгч одоо чадахгүй гэсэн үг. Тэгээд тийм болохоор хүний нөгөө нэг long term memory гэдэг байгаа шүү дээ миний банк ярьдаг урт хугацааны ой санамж. Multitask хамгийн их хийдэг хүмүүсийн ой санамж нь хамгийн бага байдаг. Хамгийн их мартамхай байдаг. Юуч одоо чэжэлж юуч санаж чаддаг хөөс. Хүний нэрийг мартдаг, хүний ер нь бүх зүйлүүдийг мартдаг. Тэгэхээр миний хувьд би ер нь одоо миний ой санамж бол нэлээд сайн. А тийм болохоор би тэрийгэ хэл сурахад гихмэд одоо энэ ном уншаад тэр уншсан номныхоо түүхүүдийг шууд ингээд та бүхэнд ярьж чадах тэр чадварыг үүсгэхийн тулд би төрөлхийн тийм ой санамжтай биш. А энэ өөрийнхөө ой санамжийг одоо take care хийдэг гэх юм да. Өөрийнхөө ой санамжийг арчилдаг гэсэн үг. Тхийн тулд би нойроо сайн авдаг. Одоо тэр тэгээд хүмүүсийн энэ яриад байгаас техникүүд төр хэт их төвлөрдөг. Одоо жишээ нь хэл сурах төр ч юм уу эсвэл бизнес хийх төр ч юм уу эсвэл аливаа нэгэн зүйл дээр намайг ингэж ярьж байхад тэр апа өгч очтөхүү гэд надаас хэдэн зуун хүмүүс асуусан. Апа өгч гэдэг үү? Апа л өгч. Тэр ап үнэхээр хамаагүй. Тэр техник үнэхээр хамаагүй. Тэр хичнээн та аптайч байсан, хичнээн та 1000 долларын аптайч байсан та эсвэл 1000 долларын курсэнд суусан ч байсан. Таны тэр нөгөө нэг ой санамж, урт хугацааны ой санамж чинь хангалттай сайн арчлагдаагүй болвол та хангалттай сайн нойроо авахгүй байгаа бол та хангалттай сайн бясалгал хийж өөрийгөө одоо нөгөө нэг төвлөрүүлж чадахгүй бол тэр 1000 долларын курс чинь тань 1000 долларын ап чинь ерөөсөө хамаахгүй. Тийм болохоор энэ миний нөгөөний хилээд байдаг тэр модыг ургуулдаг тэр гол зарчмын дээрээ сайн ажиллах хэрэгтэй. Тэр үндсэн дээрээ тэр эхлээд үрийг нь суулгаад тэгээд тэр үрэн дээрээ үндсийг нь сайн суурилуулж хагаад тэгээд дээр нь байшингаа барьна уу, мод ургуулна уу тэр бол таны асуудал. Тийм болохоор тэр техникүүдийг хит их төвлөрөөд тэр апнаас болоод одоо жишээ нь би 7 сарын дотор франц хэл сурсан гэж хэлэхлээр нэгдүгürt би 7 сарын дотор франц хэл сурсан уу 4 сарын дотор сурсан уу одоо би сурч гиснээс хойш 10 сар болсон байгаа. Тэгэхээр 10 сарын дотор сурсан уу гэдэг нь чухал биш. А сар ирэх тусам сайжраал байгаа. Яг аль хэмжээнд төрөхлөөр би франц хэлээр ярьдаг болсон гэдгийг нь хинж тодорхойлж чадахгүй. А гэхдээ яаж энэ богинохон хугацаанд ийм хурдтай сайжирсан бэ гэвэл тэр би Duolingo гэдэг апыг ашигласнараа сайжирсан юм биш. Энэ хэрэгслүүдийг би ашигласнараа сайжирсан юм биш. Хэрэгслүүдийг яаж ашигласнараа сайжирсан. Одоо жишээ нь нэг ийм ном байлаа гэхэд би энэ номыг яаж уншихаас, яаж ашиглахаас, хэр тогтмол, хэр тууштай уншихаас хамаарна. А тэгээд тэрнээс гадуур хамгийн чухал хүмүүсийн мартдаг зүйл нь болохоор хэр сайн одоо энийг уншиж дууснаа дараа би хэр сайн тархи амраад чадчихна. Энийг бэлдэж дууснаа дараа би хэр сайн нойроо авч чадчихна. Шинэ би орондоо уцаа оролдо суух уу эсвэл
сайн нойр авах уу гэх мэт. Тэр чухал зүйлүүдээр илүү хамгийн чухал зүйлүүд. Ягаад гэвэл та энэ нойр авах энэ бясалгал хийх өөрийнхөө төвлөрөл дээр ажиллах гэх мэт яг энэ core одоо төв одоо ур чадвар дээр ажиллах юм бол энэ чинь ур чадвар, энэ чинь хөгждөг ур чадвар. Тэрнээс биш ийм цаанасаа төвлөрдөг төрцөн хүн гэж байхгүй. Би бол ялангуяа 2 жилийн өмнө юм уу юу нэрт төвлөрч чаддаг байсан. Лекцэн дээр унтаал, гарч ирээл номын санд суухаараа юу ч хийж чадахгүй тэгэл нойр хөрсээр аваад гэртээ хайрдаг. Тэгэл гэртээ хараад компьютер тоглоом тоглоно. Тэгдэг байсан. Тэгээд одоо болохоор би их сургуультай оройн 8 цаг өглөө очиод тэгээд оройн 8 цаг хүртэл би гэртээ хайрдаг. Номын санд суудаг. Тэгээд лекцтэй байх юм бол лекцэндээ сууж бичиж авчаад лекцээсээ гарч ирээд тэр лекцэн дээр юу үзнэгээд нөхөж бичиж тархиа сэргээж авчаад тэгээд шууд номын санд хідэн цагаар суудаг. 5-6 цаг тасралтгүй хичээл хийдэг гэсэн. Би тэгээд байнга юм байгаагүй. Би 30 минут юмд төвлөрч чаддгүй байсан. Тэгэхээр энэ бол ур чадвар. Энэ гол төлөв ур чадварыг хөгжүүлэх юм бол дараа нь энэ ур чадварыг хөгжүүлсний дараа хөлийг амархан сурах гэвэл болно. Эсвэл тэ тоог амархан сурах гэвэл болно. Зургийг зурж сурах гэвэл болно. Тэр дараагийн тэр бусад бүх одоо нөгөө нэг зүйлүүдд чинь нөлөөлнө гэсэн үг. Тэгэхээр энэ гол төлөв зүйлүүдийг өөрийнхөө тархийг сайн амрааж, сайн хөгжүүлж, сайн төвлөрүүлж сурах гэдэг дээр л ажиллах хэрэгтэй. Тэгээд ихийн тулд өөрийгөө өөр нэгэн хүнтэй харьцуулах биш. Өөрийгөө өчигдрөөсөө илүү байлгаж, өөрийгөө 4-7 оныхоо хөвлөрөөс арай илүү байлгах хэрэгтэй. Та өдөрт 1%, 1% өөрөөсөө илүү байлж чадах юм бол энэ ч нөгөө нэг geometric progression гэдэг одоо хэмжигдэхүүнээр өсөөд 1 жилийн дотор буюу 365 хоногийн дараа өөрөөсөө та 37 дахин илүү сайн болно гэсэн үг. 36 ойлго 37 дахин илүү сайн. 37%-ээр биш 37 өөрөөр хэлбэл 3700% гэх юм уу. Тим хэмжээгээр сайжирна гэсэн үг. Тэгэхээр одоо жишээ нь Apple гэж компаниг одоо бизнестэй эргүүлээд холбох юм бол Apple хэзээч өөр компаниудаа өрсөлдөдгөө те. Apple дандаа өөрийнхөө рүү бүх зүйлийг хийгээд тусдаа өөрийн гэсэн брэндтэй, өөрийн гэсэн fan base-тэй, өөрийн гэсэн худалдан авагч нартай тийм байдаг. Apple-тай Apple-ийн одоо өөрийнх нь зүйлтэй өрсөлдөх юм бол бусд компаниуд дандаа дампуурдаг. Тэгэхээр Apple үргэлж өөрөөсөө илүү байхыг хичээдэг. Тэгээд бас нэг төрний миний хийсэн нэг зүйлийг нэг дор хий гэдэг. Тэр нь болохоор Steve Jobs өөрөө болохоор тийм мундаг инженер, тийм мундаг зохион бүтээгч биш. Харин хамгийн мундаг инженеруудыг цуглуулад тэднийг сайн удирдах чаддаг хүн. Яаж удирддаг вэ гэхээр тэр хамгийн мундаг инженер Steve Jobs хэдэн мянган product, хэдэн мянган бүтээгдэхүүнүүдийн санааг өгч байдаг. Тэгэхэд Steve Jobs-ийн ажил болохоор бүгдэнд нь үгүй гэж хэлэх. iPhone-ыг хийн гэсэн л бол iPhone-ыг хийн. Өөр бүтээгдэхүүн бид нар хийхгүй. iPhone-ыг л хамгийн сайн хийн. Тэгээд нэг зүйлд team гэж хэлээд эсвэл нэг цөөхөн хэдэн зүйлд хамгийн чухал гэсэн зүйлдээ team гэж хэлээд бусад бүх хэдэн мянган бүтээгдэхүүнүүдийг бүгднийг нь үгүй гэж хэлсэн байна. Тэгэхээр тэр чинь хамгийн чухал. Тэгээд тэглээгээд бид нар олон зүйлд одоо мундаг ур чадвартай болж чадахгүй гэсэн үг биш. Харин ч тэр тусам улам олон зүйлд ур чадвартай болно. Тэр нүуний миний хэлээд байгаа counter intuitive арга. Өөрөөр хэлбэл бид нар нэг зүйлд нэг дор төвлөрч чадах юм бол маш олон зүйлийг сурч чадна. Маш олон зүйлийг амжуулж чадна. Одоо жишээ нь та интернеттэй бол интернеттэй туршиж үзээрэй заяа. Утасныхаа утсан дээр апп татах юм уу, компьютер дээр ямар нэгэн татахаар маш олон зүйлүүдийг татаад бүгднийг зэрэг даунлоад хийчих юм бол бүгдээрээ маш шууд амшдаг. Бараг хэдэн минут уншна. Тэгэхгүй бүгднийг унтрааж байгаа нэг нэгээр татчих юм бол нэг минут дотор бүгднийг уншаад дуусгачдаг. Интернет хүртэл тэр нэг дор олон зүйл дээр ингэж хуваагдах юм бол компьютерийн процессинг ч гэсэн удааширдаг. Тийм болохоор хүний тарих бас тэрнтэй маш төстэй. Нэг зүйл дээр нэг дор ажиллах юм бол та 100% тархиа, тархиныхаа потенциалыг ашиглана гэсэн үг. Тэгснээр та тэр шин тархины мэдрэлийн сны холбоосуудыг хамгийн амархан үүсгэнэ. Яг тэр л одоо хурдан зүйлийг сурах, хурдан зүйлийг хийх нууц нь. Өөрөөр хэлбэл маш удаан хийх хэрэгтэй гэсэн үг. Одоо ойрын хугацаанд маш удаан, маш одоо төвлөрсөн, маш тийм удаан юм шиг харагддаг тэр зүйлийг ихлээр тэрийгэ 7 хоног сараар нь сунгаад харахаар маш хурдан сурчихсан байдаг. Тэгэхэд хүмүүс болохоор бас нэг
Одоо чинь түрүүн надаас нэг хүн асуулт асуусан. Би үгээ хэдэн удаа цэжлэх вэ? 100 удаа цэжлэх үү гэдэг. Тэрэнд зориулж би одоо хариулъя. Тэр нь болохоор үгийг цэжлэхэд одоо багш нар биднэрт ингэ заадаг даа. Анх бүр ингэ бичиж сурахад хүртэл. Алдаатай бичих юм бол тэрийгэ дэвтэр дүүрэн бич. Олон дахин бич гэдэг. Тэгээд тэрийгэ нэг хуудас дэвтэр бичээд баг 2 хуудсыг бичээд. Тэгсэн мөрчлөл бид нар тэр үгийгэ тимч сайн тогтоож хэжилж чаддгүй. Тэрний оронд яах ёстой вэ гэхэлэр тэрийгэ нэгдүгürt мартах хэрэгтэй. Тэр нь болохоор дахиад нэг counter intuitive буюу эсрэгээр нь хийдэг арга. Та ямар нэг юм тэнжилмэрвэл тэр зүйлийгэ мартах хэрэгтэй. Тэгэхээр энэ маш сонир сонсогч хийж магадгүй. Яах ёстой вэ гэхэлэр та аливаа нэгэн зүйлийг цэжл одоо жишээ нь би pencil гэдэг үгийг цэжлээ. Тэгээд pencil гэчээд тэгээд мартчих хэрэгтэй. Тэгээд дараа нь одоо 7 хоногийн дараа ч юм уу дахиад нөгөө үгээ энэ чи юу лээ харандаа чи юу лээ гэдэг. Тэгээд дахиад харангуут pencil нэрээ pencil штэ гэдэг. Тэгээд дахиад мартчих хэрэгтэй. Тэгээд 7 хоногийн дараа биш тэрний дараа 5 хоногийн дараа дахиж харандаа чи юу лээ нэрээ pencil штэ гэдэг. Нөгөө бичгнээсээ харж болно. Тэгээд дахиад мартчих хэрэгтэй. Тэрний дараа дахиад 3 хоногийн дараа ч юм уу хоногоо багасгаад ах хэрэгтэй гэсэн үг. Тэр gap энэ болохоор space repetition learning гэж нэрлэдэг. Тэр нь болохоор ой санамжид хамгийн effective хамгийн үр дүнтэй техникүүдийн нэг нь. Яагаад гэвэл хүний тарих одоо graph-аар ярих юм бол хамгийн ихэндээ санахлаар маш өндөр төвшөнд санасан байна. Тэгээд цаг хугацаа өнгөрөхөд багасаад. Тэгээд баг хэмжээнд дээр нь ичлэхээр буцаага дахиад сануулна. Тэгээд багасаад буцаага дахиад сануулад байна гэсэн. Тэгэхээр нэг дор одоо та нэг цагийн хугацаанд тэр зүйлийг 1000 удаа уншин уу 100 удаа уншин уу 1000 удаа хуулж бичин үү тэр чинь таны урт хугацааны меморинд хамаагүй. Яагаад гэвэл урт хугацааны мемори чинь хаанаас гарч ирдэг вэ гэхээр би танд өмнө маш олон удаа хэлжсэн баг. Тэр REM sleep гэдэг өшөө нь унтчих авт чинь 4 удаа явдаг сайкл байгаа. Тэр сайклд чинь таны ой санамжны чинь бүх одоо тархины чинь мэдээллүүдийг цэгцлээд organize хийгээд урт хугацааны меморинд зармийг нь оруулдаг. Тэгэд тэрэнд улам их оруулмаар хаан бол сэтгэл хөдлөл гэсэн зүйл хийх хэрэгтэй гэдэг. Тэгэд бас өөр зүйлүүдтэй холбох хэрэгтэй. Жишээ нь pencil гэдэг үгнийхээ p үсгийг нь маш томоор бичих юм тийм. Тэгэд тэрэн дотор нь ч гэдэг юм иймэрхүү сонир хэлбэр галбалт оруулдаг ч гэдэг юм эсвэл өөр нэг зүйлтэй холбогчсон байдаг юм тийм. Pencil гэдэг зүйлийг тод самбар дээр таны одоо мэддэг газар чинь ч юм уу Улаанбаатарт одоо ихтлгүүрийн уртлын тэр том зурагтан дээр pencil гэдэг үг байна ч гэдэг юм тэгж төсөөлөх өөр зүйлүүдтэй холбох гэх юм. Тхиим бол таны урт хугацааны меморинд чинь маш сайн хадгалагдана. Тэгээд трийгээ мартаад эргүүлээд 1 хоногийн дараа эсвэл 7 хоногийн дараа санаад тэгээд тэр gap-ныхаа тэр хугацааг нь багасгаад ах хэрэгтэй гэсэн үг. Биш x-гээд ах хэрэгтэй. Маш багаас эхлээд x-гэнэ гэсэн үг. Яагаад гэвэл та 2-р 3-р удаага цэжлэх тусам улам илүү урт хугацаанд цэжлэнэ. За тэгээд тэр асуултанд тийм байна. Тэгээд өөр бас хүмүүс асуултууд илгээсэн байсан. Тэгэд ерөнхийдөө бол жишээ нь өнөөдрийн би видеон дээр миний сэдв ярих сэдв юу байсан те би яагаад энэ видеонуудыг хийдэг вэ гэсэн сэдв байсан. Тэгэхэд яг яс юм дээр болохоор надад зөндөө олон өөр санаанууд орж ирж исэн. Тэгэхдээ тэр олон санаанууд одоо нүг organized болоогүй бүгдээрээ ингээд замбраагүй олон санаанууд байсан. Тэгэ тэднээс игээ цэгцлэхийн тулд яаж цэгцлэх юм гэдэг бас бодол давтагдаад а тийм над нэг хэлэх ёстой нэг айгуу чухал зүйл байсан. Тэр нь болохоор би өөрөө одоо бусад хүмүүст итгэх итгэхгүй гэдэг зүйл дээр анхаарах та. Юу нэр нь анхаардаг вэ гэхээр тэр нүг тэр хоёр зүйл дээр анхаардаг. Тэр нь болохоор нэг нь энэ хүн өөртөө хэрэгтэй зүйл хийж гэнүү. А энэ хүн бусад хэрэгтэй зүйл хийж гэнүү гэдэг. Тэр хоёрын хоёуланг нь хослуулж явах хэрэгтэй. Тэгжээж тэр хүн тэр зүйлийг амжилттай хийнэ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо жишээ нь компанийг байгуулж байгаа хүмүүс хит нөөник хит одоо хувиа хичээсэн зантай байх юм бол мэдээж хин тэрэнд итгэх үү тэ. А тэрнээс гадна бас хит бусдын төлөө гэсэн өөрийгөө бүр мартцсан хүн байх юм бол бас тэр хүн тэмч хол явж чадахгүй. Өөрийгөө золиосонд гарах юм бол тэгэхээр тэр хүн өөртөө хэрэгтэй бөгөөд бас бусдад хэрэгтэй аль алинд нь хэрэгтэй win-win гэсэн ситьюэйшнд өөрийгөө оруулж чаддаг хүн байх юм бол би тэр хүнд итгэнэ. Тэгээд тэр хүнийг би сонсоход бэлэн байна гэсэн. Тийм болохоор би одоо жишээ нь өөрийнхөө
хүндэлж явдаг хүмүүсийг сонгохдоо тэгж сонгодог. Энэ хүн өөртөө хэрэгтэй зүйл хийж байна уу? Энэ хүний хийж байгаа зүйл нь өөртөө маш хэрэгтэй зүйл үү? Тэгээд дараа нь бусдад бас маш хэрэгтэй зүйл үү? Тэгээд хоёулангийн хийж чадчих юм бол энэ хүн одоо миний итгэлийг авахар хүн байна гэж. Тийм болохоор би өөрийнхөө миний энэ хийж байгаа зүйл бас одоо бизнес гэдэг чинь бас бусд зүйлтэй бас ер нь бол бизнес юм сурах хүмүүстэй харилцах гэхэд бүх зүйлүүд хоорондоо маш адилхан төстэй байдаг. Тэгээ тийм болохоор ерөнхийдөө энэ бүх зүйлүүдийг бүгднгийн сурах боломжтой. Яг тэгвэл нэг тэр нүуний миний төрний ярьсан тэр гол суурь зарчмыг нь сурчих юм бол энэ олон зүйлүүдийг бүгднгийн хооронд нь холбоход маш их амархан байдаг. Тэгээ тийм болохоор миний энэ одоо видео хийж байгаа нь бизнес одоо хийхдээ зарим нэг утгаараа маш төстэй. Яагаад хийж байгаа шалтгаан нь тэрнээс би юу олж авч байгаа нь би өөрөө юу олж авч байгаа нь та бүхэн намайг үзээд юу олж авч байгаа гих мэд зүйлүүд нь тэр үн цэнийн хуваарлалт гэдэг одоо тэр бизнесийн зүйлтэй бас маш төстэй. Тийм болохоор энийг хүмүүст тайлбарлаж байгаа. Лондонгийн тэтгэлгийн талаар мэдээлэл өгч. Тэрний талаар би тийм сайн мэдэхгүй. Лондон нөөник би болохоор одоо харах английн иргэн биш ч гэсэн нөөник англид байнга оршин суух визтэй байсан нөөник энд 10 жилээ төгсөөд 9-р ангида ах Лондонд ирээд Монголд 7-р ангид төгсөөд энд ирж 9-р ангид ороод тэгээ 10 жилээ энд төгсөөд дотоодын оюутан гэдэг одоо утгаар английн төрөөс зээл аваад тэгж сурсан болохоор гадаадын оюутнуудад мөнгөний нөлөө үнэтэй бас төрөөс зээл өгдөг. Тэгээ дээрэс нь бас ажил хийхлээр тэр ажил хийлгүүлдэг гэдэг ах шиг байсан. Тийм болохоор тэр талаар би сайн мэдэхгүй. Уучлаарай. За тэгээд өөр бас нэг ярих зүйл байна. Тэр нь болохоор миний ирээдүйн ойрын нэг хий гэсэн санаанд байгаа төлөвлөгөөнд байгаа нэг ганц нэг зүйлүүд байгаа. Тэр нь болохоор би нөгөө нэг хүмүүс надаас нөгөө нэг чи яг яаж одоо хэл сурах таа ч юм уу тий аливаа зүйлийг ингэ сурах таа яг яаж юун дээр нь хийж байгаа яг өөрийнхөө сурж байгаа тэр видеог оруулаач гэх. Өөрийнхөө яг хийж байгаа процессыг харуулсан тийм видеонуудыг оруулаач гэж асуусан. Тэгэхээр тэрэн дээр би одоо төлөвлөгөө гаргаж байгаа. Тэгээд нэг юм санаа байгаа. Нөгөө эртээ би хэдэн 7 оны өмнө Франц биш ээ Испани хэл сурч эхэлсэн гэсэн. Одоохондоо ягч Испани хэлээ үргэлжлүүлэхгүй байгаа. Тэгтээ Испани хэлийг нийт одоо 20-30 цагийг ч юм уу зарцуулаад тэрийг ингээд нэг сарын хугацаанд ч юм уу ингээд тарааж агаад 20-30 цагийг яг Испани хэл дээр яаж зарцуулж байгаа харуулсан тийм одоо жижигэн докюментари ч юм уу тиймэрхүү видео хийх санаа байгаа. Тэгээд жишээ нь би их сургууль дээр одоо 8 цаг хүртэл сууж агаад тэгээд тэрийгэ тарахтаа би 30 минут ч юм уу нэг цаг яг яаж Испани хэл дээр өөрөө яаж сурч ин яаж Испани хэлийг задлж ин тгээ сурч ин гэдэг тиймэрхүү докюментари видео хийж бас болж байна. Тэгтээ бас нэлээд цаг шаардах бах. Тэгээд бас нэг сарын хугацаа ч юм уу тэрийг бас сурах цаг хугацаа шаардна. Тэгэхээр тийм санаа бас байгаа. Тэгээд бас нэг өөр санаа нь болохоор би ч нөгөө нэг business computing and entrepreneurship гэдэг чиглэлээр сурж байгаа гэсэн штэ. Тэгэхээр энэ яг миний чиглэл нь болохоор entrepreneurship буюу бизнес эрхлэх, хуваараа бизнес эрхлэх гэх мэт талаар бас үздэг. Тэгээд бид нар өөрсдөө багаараа гараад хүмүүстэй бизнесийн талаар ингээд бизнес нэх гэх мэт талаар ярилцаад бизнесүүдийг эхлүүлнэ. Одоо дараа жил ихэд манай багийн бизнес эхэлчих واخ. Гэхдээ тэрнээс өмнө бид нар бас нөгөө нэг computing хийдэг, өөрсдөө програм бичдэг. Тим курс болохоор нэг app хийх санаа байгаа даа. Одоо нөгөө нэг meditation буюу бясалгал хийдэг, guided meditation гэдэг бясалгалыг яаж хийх нь guide хийж өгдөг тим app өөрөө кодын бичээд хийх санаа байгаа. Тэгэхээр тим app хийгээд монгол хэл дээр guide хийгээд та бүхэнд түгээх юм бол хэрэглэх болов. Нөгөө нэг миний энэ яриад хамгийн гол, хамгийн чухал
одоо төв сурах ёстой ур чадваруудын нэг гэдэг байгаа шүү дээ. Бясалгал хийх гэдэг нь. Тэгэхээр бясалгалаас гарсан тэр үр дүн бол тэр юм хурдан сурах, өөрийгөө доктортой байлгах, сэтгэл санааны одоо эмоц гэх бүх зүйлүүдэд доктортой байлгаж тактикаар юмыг хүлээж авах гэх мэт зүйлд маш хэрэгтэй болохоор өөрөө би одоо 1 сар хүртэл ч юм уу 1-2 сар хүртэл ч юм уу кодын бичиж хагаад ап гаргаад тэгээд монгол хэл дээр гайд хийгээд гаргана гэсэн тийм санаа бас байгаа. Тэгээд энэ зүйлүүд дээр ажиллаж байгаа. Ямар ч байсан юу одоохондоо бол маш ихний стейжн дээрээ явж байгаа. Тэр апиг бол бичээд эхэлсэн гэж хэлж болно. Гэхдээ ер нь нэлээ их код бичих баг. Тэгээд тэр талаар бас эхний одоо нүник прототайп энтергээд апныг нь маш бета хөвлөр нь энэ гаргахлаар бас та бүхэнд хэрэглүүлж үзүүлж магадгүй. Тэгээд фидбек энтер надад өгөөд бас дэмжиэд хэрэглэж үзээд тэгээд бас зөвлөгөө өгж бас өгвөл бас надад хэрэгтэй байна. Тэгээд яа гэвэл нүник би өөрөө нүник meditation app гэх мэт ер нь бас хэд хэдэн аппуудыг ашигладаг. Habit building app энэ төргээд тэмхүү аппуудыг өөрөө бас ашиглаад Headspace энэ төргээд англи хэл дээр guided meditation app энэ төр байдаг. Тэгээд тэднүүсийг болохоор яг монгол хэл дээр тийм юу байхгүй болохоор тийч одоо монгол хэл дээр нь хий гэсэн тийм санаа орж ирсэн. Тэгтээ одоохондоо би бас тэр код бичих тал дээр бас тиймж сайн хэмжээнд түрээгүй байгаа. Тэр ямар ч байсан өдөртөө тэр сургууль дээр оройн 8 цаг хүртэл код бичиж сурж байгаа. Тэгээд тэрийгээ сайжруулахаар ямар ч байсан 2018 оны ихэр бета хөлбөр нь гарч магадгүй. Тийм мэдээ байгаа. Тэгээд бас дараа 7 хоногос нэг нөгөө нэг төрний хэлсэн миний амьдралын нэг одоо Лондон их сургуулийн оюутны тийм олон зүйл сурдаг хүний амьдралын нэг өдөр гэдэг тийм влог маягийн видео хийж үзүүлэе гэж бодож байгаа. Тэр team request санал ирсэн. Тэгээ тийм болохоор өглөө босоод хичээл дээр очиод сургууль дээр очиод юу хийдэг вэ, яадаг вэ? Тэгээд эргэж ирээд юу хийдэг вэ гэсэн тэрийг харуулсан тийм видео хийнэ. Тэгээд гиснээс бас өчигдөр би нөгөө ярилцлага авсан. Нөгөө нэг бизнесийн санаа гаргаад хүмүүс их бизнесээ эхлүүлэх яаж эхлүүлэх вэ гэсэн тэр видеоноос хүмүүст би чаленж өгсөн байсан. Бизнесээ хамгийн түрүүнд эхлүүлээд эхний үйлчлүүлэгч болсон хүнд би подкаст дээр ярилцлага авах гэдэг. Тэгээд тэр ярилцлагыг би өчигдөр авсан. Гоё ярилцлага болсон. Тэгээд тэндээс яаж бизнес эхлэх талаар суралцах бах зарим хүмүүс. Тэгээд тэрийг би утахгүй edit хийгээд бас подкаст дээр тавина. Тэгээд подкастыгаа бас монгол хэл дээр шинэ хөвлбрийг нь эхлүүлж байгаа. Тэгээд тэгэхгүй бол нүг миний подкаст чинь англи хэлээр яваад байдаг. Тэгээд тийм болохоор монгол хэл дээр бас тустай подкаст хийгээд монгол хэл монгол дээр хүмүүсээс ярилцлага аваад тэгээд бас өөрөө бас иймэрхүү зүйлүүдийг сурсан мэтсэн номнос ч юм уу гэх мэт зүйлүүдийг яриад тэгээд та бүхэн магадгүй машинд явж явахдаа ч юм уу гэртээ сууж явахдаа ч юм уу подкастыг сонсож болох байх. Тэгээд тиймэрхүү мэдээнууд байгаа. Тэгээд одоо энэ лайвыг дуусгахлаар бас би дахиад нэг хүнтэй ярилцлага авна. Подкаст дээр англиар ярилцлага авна. Тэгээд бас англи хэл дээр видеонууд хийвэл хүмүүс үзэх болов. Бас тэр талаар бас их сонирхож байна. Тэгээд магадгүй Монгол дээрэн субтайтл хийх ч юм уу тий. Тэгээд дараа 7 оны лайвыг ч юм уу англи хэл дээр хийж үзээд бас хүмүүсийн хандлага ямар байна гэдгийг нь бас туршиж үзэх санаа байгаа. Тэгээд тиймэрхүү санаанууд байгаад байгаа. Тэгээд иймэрхүү зүйлүүдээр би одоо ажиллаж байна. Тэгээд энэ эднүүсийн хажуугаар нэг видеонуудыг хийж байгаа тэр шалтгаан нь бол тийм түрүүний ярьсан. Тэгээд ер нь бол иймэрхүү л байна да миний амьдрал. Тэгээд цаашаа бас өшөө бас нэг ганц нэг юм ярих санаа байсан баха. Тэгтээ дараагийн подкаст хүртэл хойш тавь. Тэгээд дараагийн подкастыг би англи хэлээр хийнэ. Тэгэхээр үзэх хүн байвал хэлээрэ. Тэгээд юу ч гэсэн хүмүүс үзэх нэг үе харъя.
тэгээд үзэн баярлаа. Баяртай.